Энэхүү хичээлээр бид аутизмын хүрээний эмгэгтэй суралцагчдад ерөнхий боловсролын сургуульд хэрхэн туслаж дэмжих талаар авч үзнэ. Тус хичээл нь 3 бүлгээс бүрдэнэ. Үүнд аутизмтай ихэвчлэн холбоотой шинж тэмдгүүд, аутизмын хүрээний эмгэгтэй суралцагчдыг тодорхойлохын ач холбогдол, аутизмын хүрээний эмгэгтэй суралцагчид хичээл заахад тулгарх бэрхшээл, зарим арга стратегиуд. Аутизм бол олон янзын зан үйлийг хамарсан хүрээ юм. Энэ хүрээнд ижил 2 хүүхэд гэж байдаггүй. Энэ бол хөгжилтэй холбоотой бэрхшээл байдаг. Аутизмтай ихэвчлэн холбоотой байдаг шинж тэмдгүүд нь аман болон аман бус харилцаа, нийгмийн харилцааны ур чадварт ихээхэн нөлөө орсон. Давтагддаг үйл ажиллагаа, хэвшмэл хөдөлгөөнд оролцдог. Хүрээлэн буй орчны болон өдөр тутмын амьдралын хэв маягийн өөрчлөлтийг тэсвэрлэдэггүй. Мөн мэдрэхүйн тохиолдолд туршлагад эрдэм бус хариу үйлдэл үзүүлдэг. Ангид байгаа аутизмын хүрээний эмгэгтэй суралцагчдыг олж тодорхойлох нь чухал юм. Хэрэв сурагч үе тэнгийнхэнтэйгээ ижил төвшөнд хөгжихгүй байгаа бол багш нь сурагчийн талаар болон сургалтын материал, асуудлыг нотлох бусад нотлохоонуудын талаар мэдээлэл цуглуулж эхэлнэ. Багш энэ талаар эцэг эхтэй харилцаж сургуулийн сэтгэл зүйч, тусгай боловсролын багш нарт асуудлын талаарх мэдээллийг дамжуулах ёстой. Эцэг эхтэй хамтарсан баг иж бүрэн үнэлгээ хийнэ. Нийгмийн ур чадвар, харилцааны ур чадвар, хязгаарлагдмал сонирхол, давтагдах зан үйлийг үнэлэх хэрэгтэй. Учир нь эдгээр нь аутизмын хүрээний эмгэгийн шинж тэмдэг юм. Эцэг эхтэй хамтарсан баг нь сурагчийн давуу тал, санаа зовоосон асуудлуудыг харгалзан үзэж, түүний хувийн онцлог хэрэгцээг хангахад дэмжлэг үзүүлэх, үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулна. Аутизмын хүрээний эмгэгтэй сурагчийг сурахад ямар бэрхшээл тулгардаг вэ? Аутизмтай сурагчийн хэрэгцээг хангахын тулд орчныг өөрчлөх ямар арга стратегийг багш хэрэглэж болох вэ? Аутизмтай ихэнх сурагчид даалгавар гүйцэтгэх, материал цуглуулах, нэг даалгавраас нөгөөд шилжихэд илүү их цаг хугацаа шаардлагадаг. Аутизмтай сурагчийн хүрээлэн буй орчны аливаа өөрчлөлт нь сэтгэлийн түгшүүрийг нэмэгдүүлж, хүнд хэцүү зан үйл, түрэмгийллийг өдөх боломжтой. Багш нь үйл ажиллагаануудыг өдөр тутмын хуваарийн дагуу явуулж, гэнэтийн өөрчлөлтөөс зайлсхийх. Гэнэтийн өөрчлөлт гарахаар бол энэ талаар сурагчид аль болох эрт сэрэмжлүүлэн мэдэгдэх. Сурагчийн өдөр тутмын үйл ажиллагааг багтаасан, ил харагдах өдрийн цагийн хуваарийг гаргах. Хичээл болон бусад үйл ажиллагааны өдөр тутмын хуваарийн хэсгүүдэд хяналт тавьж, шаардлагатай бол бүтцийн өөрчлөлт хийх. Мөн аутизмтай сурагчид заримдаа төлөвлөсөн үйл ажиллагааг өөрчлөх, цуцлах, хойшлуулах боломжтой гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ харилцааг ойлгохгүй байх нь олон зөрчилдөөн, үл ойлголцол, хурцтмал зан үйлийн шалтгаан нь болдог. Аутизмтай сурагчид хийсвэр ойлголтыг ойлгох, нүүрний хувирал илэрхийллийг тайлбарлах, өөрийн болон бусдын мэдрэмжийг тодорхойлоход бэрхшээлтэй байдаг. Багш нь харилцааны үг гэлгийг энгийн бөгөөд товч байлгаж, удаан, тохиромжтой хурд хэмнэлээр ярьж, заавар чилгээ өгөхдөө товч тодорхой байх ба багш нь сурагчийн сайн хийсэн ажил, эсвэл сайн зам байдлыг нь магтах боломжийг олж байх хэрэгтэй ба оролдлого бол амжилтын нэг хэсэг байдаг тул сурагчийг хичээж оролцсоныхын төлөө магтах хэрэгтэй. Гэхдээ магтахдаа сурагч нь яг юуны төлөө магтуулж байгаагаа мэдэж байх үс тодорхой байх хэрэгтэй бөгөөд сурагч хичээж оролдоогүй эсвэл даалгаврыг зөв гүйцэтгээгүй төлөө зэмлэл үзүүлж болохгүй. Аутизмтай сурагчийн эцэг эх бол тус сурагчийн тухайн мэдээллийн хамгийн сайн их сурвалж юм. Эцэг эхчүүд сурагчийн зам байдал, өдөр тутмын үйл ажиллагааны талаар багшид мэдээлэл өгөх бөгөөд эцэг эхийн уулзалт хичээлийн жил эхлэхээс өмнө эхлэх хэрэгтэй. Тэгээд хичээлийн жилийн туршид тогтмол хурал төлөвлөж 2 талын хуваар гаргах нь чухал юм. Мөн өдөр бүр мэдээлэл солилцохын тулд эцэг эхтэй харилцах өдрийн тэмдэглэл хөтлөх хэрэгтэй. Анги танхимыг хангалттай бэлтгэх нь аутизмын хүрээний эмгэгтэй сурагчийг ангидаа 5 тухтай байлгах түлхүүр юм.
Аутизмтай сурагчийн өвөрмөц мэдрэмж, хувийн онцлог шинж чанаруудыг судалж мэдснээр багш нь тухайн сурагчийн анги танхимыг зохион байгуулах мэдээлэлтэй болно. Аутизмтай сурагчид бусадтай харилцахдаа олон бэрхшээлтэй тулгардаг бөгөөд энэ нь тэднийг найз нөхөдтэй болоход хүндрэл учруулдаг. Зөв тусламж авснаар эдгээр сурагчид үе тэнгийнхэнтэйгээ харилцаж, харилцан тааламжтай урт удаан хугацааны харилцаа тогтоож чадна. Багш нь үе тэнгийнхний харилцааг дэмжих ёстой. Энэ бол сургуулийн орчинд аутизмтай сурагчтай ажиллахад маш чухал хэсэг юм. Зөвхөн сурлагын амжилтад анхаарлаа хандуулаад зогсохгүй, харилцаанд нь анхаарал хандуулаарай. Нийгмийн зохистой зан үйлийг загварчлах, аутизмтай сурагчийг шоолох, дээрлэхээс хамгаалж чадах мэдрэмжтэй, өрөвдөх сэтгэлтэй сурагчдыг сонгоорой. Ерөнхий боловсролын сургууль бол аутизмтай сурагчийн хувьд маш их стресстэй орчин юм. Сургалтын болон нийгмийн өчүүхэн жоохон нөхцөл байдал нь зан авир, хурцдмал байдал, түрэмгийллийг өдөөж болно. Хэцүү зан үйл тохиолдоход багш нь хүрээлэн буй орчин, үйл явдлыг байнга ажиглаж, зан үйлийн даамжрах шалтгаан болж буй нөхцөл байдалд дүн шинжилгээ хийх ёстой. Энэ нь ирээдүйд ижил төстэй асуудлаас зайлсхийх боломжийг олгоно. Аутизмтай сурагчид сэтгэл хөдлөлөө даван туулахад нь тусалж, хэрэгцээ, хүслийг хэрхэн зөв илэрхийлэхийг зааж өгөөрэй. Ингэснээр багш хүнд хэцүү зан үйлийг загварчилж, дахин давтагдахаас сэргийлж чадна. Багшийн аутизмтай сурагчид хандах хандлага нь сурган хүмүүжүүлэх, хүнд хэцүү зан үйлийг даван туулах явдлыг үр дүнтэй байлгах түлхүүр юм. Аутизмтай сурагчтай ажилдаг багшийн өмч бол жинхэнэ байдал, хүлээн зөвшөөрөх, уян хатан байдал, хандлага бөгөөд багш аутизмтай сурагчид итгэх ёстой. Сурагч асар их бэрхшээлийг үл харгалзан хамгийн сайнаараа хичээж байгаа гэдгийг нь хүндэтгээрэй. Аутизмтай сурагчид сайн сайхныг бодож, дэмжлэг үзүүлж, удирдагчдад нь хандаж, цаашид аутизмын талаар боловсрол шаардлагатай байгааг илэрхийлээрэй. Дүгнэж хэлэхэд, аутизмтай сурагчдыг ерөнхий боловсролын сургуульд тэгш хамруулах нь аутизмаас ичих байдлыг багасгахад хувь нэмрээ оруулахаас гадна нэг ангийн сурагчид нэг нэгнтэйгээ хамтран ажиллахад суралцах болно. Тэгш хамруулан сургах ангид суралцж байгаа аутизмтай сурагчид танин мэдхийн болон дасан зохицох чадвар нь илүү сайжирч байгааг судалгаагаар баталжээ. Тэгш хамруулах боловсролд аутизмтай сурагчид үе тэнгийнхэнтэйгээ харилцааг ажиглаж турших боломжтойгоос гадна тэдний үе тэнгийнхэн нийгмийн харилцааны зөв арга байдлаар хариу үйлдэл үзүүлэх магадлалтай байдаг.